Юу яцгаан да. Удаан влог үзүүлээгүйд sorry. За, өнөөдөр тэгээд айгүй гоё зүйл хийх болсон юм шиг. За, гоё зүйл гэж би өнөөдөр гоё цах орсон. Дүү ээж би бид гурав орсон. Орсон. Одоо тэгээд юу явснаа танилцуулах чинь. Пенал. Би аваагүй. Манай дүүгийн пенал. Миний зэнгэ 52 цурдаг. Дүүгийн зэнгэ, миний подволок, дүүгийн өмд ингээд цамц мамц цагаан цамц. Тэгээд.